Шүүхийн ерөнхий зөвлөл үзүүлж байна. Маргалдагч талуудыг шүүхээс өмнөх шатанд эвлэрүүлэн зуучлах ажиллагаа дэлхийн олон оронд хэдийн нэвтэрсэн. Харин энэхүү ажиллагаа Монгол улсад нэвтрээд 1 жилийн нүрийг үзэж байна. Тиймээс шүүхийн тухай багц хуулийн нэгэн хэсэг эвлэрүүлэн зуучлах ажиллагааны давуу тал, ач холбогдлын талаарх мэдээллийг хүргэхээр Дэнс нэвтрүүлэг энэ удаагийнхаа дугаарыг үзэгч та бүхэнд хүрэхэд бэлэн болоод байна. Үзэгч та бүхэн Дэнс нэвтрүүлгийнхээ шинэ дугаарыг хүлээн авч үзнэ үү? Манай улсад үр дүн ногт хэрэглэгдэж байгаагүй хуулийн цоошин гарц бол эвлэрүүлэн зуучлах ажиллагаа. Маргалдагч талууд хуулийн энэхүү гарцыг ашигласнараа хэрэг маргаанаа нөхөрцөг, хамгийн гол нь сэтгэл ханамжтайгаар шийдвэрлэх бүрэн боломжтой юм а. Үүний зэрэгцээ таны мөнгө, цаг завыг хэмнэхийн зэрэгцээ маргалдагч талтайгаа найрсаг харилцаагаа хэвээр авч үзүүлэх боломжтой. Энэ бол эвлэрүүлэн зуучлах ажиллагааны бас нэгэн давуу тал юм а. Шүүхийн ерөнхий зөвлөлөөс орон тооны бус эвлэрүүлэн зуучлагчдын зөвлөлийг 5 хүний бүрэлдэхүүнтэй байгуулсан. 5 удаагийн сургалт зохион байгуулж 1500 хүнийг хамруулснаас 407 эвлэрүүлэн зуучлагчид эрхийн гэрчилгээ олгоод байна. Олон улсын эвлэрүүлэн зуучлагч 15-ыг бэлтгэсэн. Иргэний хэргийн анхан шатны 33 шүүхэд орон тооны 42 эвлэрүүлэн зуучлагч, орон тооны бус 365 эвлэрүүлэн зуучлагч тус ажиллаж байна. Энд чинь эвлэрүүлэн зуучлах чинь хоёр талын санаа бодлоор төвшилж байгаа. Тэсээс та хоёр заавал эвлэр гэж 3 дахь хүчин ерөөсөй шаардахгүй шүү дээ. Тиймээс хоёр тал эвлэрэх болцоогүй байна гэх юм шүүхийн журал цааш явчих шүү дээ. Тийм учраас ямар нэгэн зөрчил байхгүй. Хоёр хамгийн гол нь эвлэрүүлэн зуучлах шийдвэр чинь маргаж байгаа хоёр тал дундын хувилбараар олж байгаа. Энэ дундын хувилбараа олоход нь дунд нь зуучилж тусалж байгаа. Шүүх бол дундын хувилбар олохгүй. Шүүх бол хуулийн дагуу шийдчих. Аль нэг талд нь эсвэл хоёуланд нь таалагдахгүй шийдвэр гарч болно шүү дээ. Уучлаарай та хоёр хоёлаа яг хуулиараа бол юм байна. Тийм учраас та хоёрын хуулийн гिचийн хэрэгцээг авахгүй ч гэдэг шийдвэр гарч болно шүү дээ. Тийм учраас энэ дээр бол зөрчилдөх тухай асуудал байна. Шинэ бизнес эрхлэгчтэй хувьд бол хоёр байгууллага түншилдсэн. Дотор жижигхэн асуудал дээр бол маргаан гарсан. Гэхдээ цаашаа том бизнес дээр бол түншлээ цаашаа явах сонирхолтой байдаг. Гэтэл тэр жижиг асуудлаасаа болоод хоёр тишээ хараа сууч болохгүй байж идэг. Тэгээ энэ асуудлаа шийдвэрлэхийн тулд яах ёстой вэ гэхээр дахиад нөгөө шүүхийн харьцаар орохгүйгээр наан нь хоёр тал хоорондоо эвлэрээд ойлголцоод дундын хувилбараараа шийдэж боломж бий болох юм. Энэ нь бол эерэг одоо эвтэй ухаалаг цаашид хамтран ажиллах болцоотой тийм хүмүүсийн дунд маргааныг шийдэж байгаа нэг шинэ арга хэлбэр. Маргалдагч талуудын маргааныг бол эвийн журмаар шүүхийн бос аргаар шийдвэрлэх энэ тогтолцоо бол олон улсад аль хэдийн бол дэлгэрсэн. За Монгол улсын хэмжээнд бол одоо энэ эрх зүйн орчинг одоо бий болгосны дараа шүүхэд бол одоо энэ эвлэрүүлэн зуучлах үйл ажиллагааг бий болгохын тулд бол шүүхийн ерөнхий зөвлөлөөс бол маш их олон ажлуудыг хийж ирсэн. За үүнд бол одоо эвлэрүүлэн зуучлалын зөвлөлийг 5 хүнтэй байгуулснаас ихсүүлээд одоо маш их олон дүрм журмуудыг бол баталсан. За үүнд бол эвлэрүүлэн зуучлах ажиллагааны журам, эвлэрүүлэн зуучлагчдын зөвлөлийн дүрм, эвлэрүүлэн зуучлах өрөөний ажлын байрны стандарт, за эвлэрүүлэн зуучлагчдын ёс зүйн дүрм, эвлэрүүлэн зуучлагч сонгон шалгаруулах, бэлтгэх, давтан сургах журам, шүүхдэх орон тооны ус эвлэрүүлэн зуучлагчид ажлын хөлс, зардал, урамшуул олох ийм одоо журмуудыг бол батлан гаргасан. Орон тооны эвлэрүүлэн зуучлагч нь шүүхтэй ажиллана. За шүүхэд ажиллана гэхээр одоо энэ төрийн албан агч нэгэн адил шүүхээс одоо төсвөөс цалин авч ажиллах хүмүүс байж байгаа. За орон тооны бус эвлэрүүлэн зуучлагч нь бол шүүхээс гадуур за ажиллана. Тухайлбал одоо орон тооны эвлэрүүлэн зуучлагчийн ажлын ачаал юм уу эсвэл
ихтэйч байх ч юм уу эсвэл одоо талууд орон тооны эвлэрүүлэн зуучлагчийг одоо сонгоогүй тохиолдолд орон тооны бус эвлэрүүлэн зуучлагчийг одоо сонгож болно. Өөрөөр хэлбэл одоо өмгөөлөгчийг одоо талууд хэрхэн яаж сонгодог вэ? Тэнтэй ижлэг. Хамгийн гол нь эвлэрүүлэн зуучлагчийг хоёр тал хоёулаа хүлээн зөвшөөрсөн байх хэрэгтэй. Орон тооны за энэ хоёрт бол одоо орон тооны бус эвлэрүүлэн зуучлагчаар бол одоо ажиллахад бол тавигдах шаардлага гэж байгаа. Энэ дээр бол одоо мэргэжлийн ялгаа байхгүй. Тэр заавал хөөлч хүн байх ёсгүй. За тэн дээр нь одоо тэр инженер, барилгын чиглэлийн инженер янз бүрийн хамгийн гол нь дээд боловсролтой байх ёстой. Эвлэрүүлэн зуучлах ажиллагаа нь найз нөхөд түнштэйгээ харилцаагаа хэвээр үлдээх, эв найрамдалтайгаар маргааныг шийдвэрлэх, цаг хугацаа, зардал хэмндэг гээд маш олон давуу талтай. Нөгөө талаас маргалдагч талуудад хуулийн болон сэтгэл зүйн өндөр мэдлэгтэй мэрэгссэн эвлэрүүлэн зуучлагч үйлчилдэг учраас энэ бол шүүхийн бус аргаар маргааныг шийдвэрлэх хамгийн шилдэг арга юм. Эвлэрүүлэн зуучлах ажиллагаа нь 4 том давуу тал байдаг. За нэгдүгээрт богино хугацаанд хэргийг шийдвэрлэж шийдэлд хүрэх боломжтой. Монголд эвлэрүүлэн зуучлалыг нэвтрүүлснээс хойших туршлагаас харж байхад эвлэрүүлэн зуучлах хандсан нийт хэрэг маргааны 60 орчим хувийг эхний буюу нэг удаагийн уулзалтаар үр дүнд хүрсэн байдаг. За энэ утгаараа бол маш их цаг хугацааг хэмнэж байгаа юм. За хоёрдугаарт зардал багтай. Шүүгтэй харьцуулахад эвлэрүүлэн зуучлах ажиллагаа нь маргааны үнийн дүнгээс шалтгааллахгүй ердөө 30,000 төгрөгийн хураамж авдаг. За тэр талаараа зардал багтай. За гуравдугаарт шүүхийн шийдвэрийн нэгэн адил хүчин төгөлдөр байдаг. Эвлэрүүлэн зуучлах ажиллагааны үр дүнд гарсан эвдэрлийн гэрээ бол шүүхийн шийдвэрийн нэгэн адил хүчин төгөлдрөө. Тэгэхээр талууд үүргэн сайн дураараа биелүүлээгүй тохиолдолд албадлагаар буюу шүүхийн шийдвэр гүйцэтгэх албаар дамжуулж шийдвэрээ биелүүлж болно гэсэн үг. За дөрөвдүгээрт талууд хоорондоо хэдийгээр маргалдсан ч гэсэн ажиллагааны үр дүнд өөрсдийн өмнө байгаа найрсаг харилцаагаа хадгаж өгөх боломжтой юм а. Ялангуяа гэр бүлийн маргааны хувьд эхнэр нөхрүүд гэрэлтэй зохицуулах саналаасаа татгалзах зэрэг онцлог давуу талтай юм а. Эхний ээлжинд бид нэр худалдаа үйлдвэрийн танхимын дэргэдэх гадаад худалдааны арбитрийн эвлэрүүлэн зурчлагч бэлтгэх сургалтыг бол зохион байгуулсан. За энэ сургалтаар бол тэдгээр бэлтгэгдсэн 15 эвлэрүүлэн зурчлагч бол олон улсын хэмжээнд одоо эвлэрүүлэн зурчлах ажиллагаа явуулах юм эрх хүйтгүүдүүд бас бэлтгэгдээд гарцсан байж байгаа. Хууль зүйн үндэсний хүрээлэн JICA байгууллагатайгаа хамтраад энэ жилээс эхлээд бүх их дээд сургуулиудад эвлэрүүлэн зурчлах ажиллагааны эрх зүйн хичээлүүд сургалтын хөтөлбөрт орсон явдал бол бидний хувьд ч гэсэн бас их баярлахаар юм зүйл байгаа. Цаашдаа эвлэрүүлэн зурчлалын хуулийн дэлгэрэнгүй тайлбар бол энэ ондоо ингээд багтаад гарчна. За энэ бүгдээс ингээд харахад бол бид нар эвлэрүүлэн зурчлах ажиллагааг явуулах ямар ч эрх зүйн үндэс нь бол бүрдэж байна л гэж ингэж үзэж байгаа. Эвлэрүүлэн зуучлах ажиллагааны зорилго, үндсэн зарчим. 5-1 эвлэрүүлэн зуучлалын зорилго нь талууд өөрсдийн ашиг сонирхолд нийцхүйц шийдлийг олоход нь зуучлагч дэмжлэг үзүүлж тэдгээрийн хоорондын харилцааны зөрчил маргааныг эвийн журмаар шуурхай, зардал багтай зохицуулахад оршино. 5-2 эвлэрүүлэн зуучлалыг дараах зарчимд үндэслэн явуулна. 5-2-1 талуудын сайн дурын үндсэн дээр хэрэгжих. 5-2-2 эвлэрүүлэн зуучлах ажиллагаанд оролцогчдын нууцыг хадгалах. 5-2-3 эвлэрүүлэн зуучлагч төвийг сагсан байр суурьтай байх. 5-2-4 эвлэрүүлэн зуучлах ажиллагаанд талууд тэгш эрэхтэй оролцох. За 2014 оны 2 дугаар сарын 1-ээс эхлээд шүүхэн эвлэрүүлэн зуучлалын ажиллагаа маань шүүхт эвлэрүүлэн зуучлах ажиллагаа дээр эхэлсэн. За энэ эхэлснээс хойш бол бид зөв хэмжээний одоо шүүхийн шийдвэрлэл зохих хэргийн 15-аас 20% нь бас эвлэрүүлэн зуучлагчд хандж байна. Энэ бол бага тоо биш. Ямар ч байсан бидний хувьд бол ажлын эвлэрүүлэн зуучлагчд маань ажиллаж байгаа энэ ажиллагаа нь бол бас хууль заасны дагуу боломжийн хэрээр явж гин гэж ингэж үзэж байгаа. Эвлэрүүлэн зуучлалыг иргэний эрх зүй маргаан, хөдөлмөрийн ганцаарчилсан маргаан, гэр бүлийн харилцаанаас үүссэн маргаан, хуульд тусгайлан заасан тохиолдолд дээр дурдсанаас бусад төрлийн маргаанд хэрэгжилж болно. Эвлэрүүлэн зуучлалын үйлчлэгээ зөвхөн шүүхэд байхгүй мөн одоо бусад төрийн байгууллага болон төрийн бус байгууллагын дэргэд одоо байгуулж болохоор байгаа. За төрийн бус байгууллагын дэргэдэх эвлэрүүлэн зуучлалыг нь одоо юу гэдэг төрийн бус одоо томоохон төрийн бус байгууллагууд дэргэдээ байгуулж болно. Жишээ нь юу гэдэг Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхим,
үйлдвэрчний эвлэлийн хороо, уулуурхаа үндэсний ассоциац, за мөн ноос ноолор гэдэг юм томоохон одоо төрийн бус байгууллагуудын гишүүн одоо компани иргэдийн одоо хоорондын аливаа нэг иргэний эрх зүйн маргаануудыг гарсан тохиолдолд одоо тэр дэргэдэх эвлэрүүлэн зуучлагын хэсгийнх нь эвлэрүүлэн зуучлагчны одоо үйлчлэгийг авч болно. За манай худалдаа ажилтны тахимын дэргэдэх энэ бизнесийн маргааныг эвлэрүүлэн зуучлах төв нь бол шүүхтэр эвлэрүүлэн зуучлах байгууллагаас одоо ямар онцлогтой вэ гэх юм бол шүүхтэр бол гэр бүлийн болон одоо хөдөлмөрийн маргаан, за мөн иргэний хэрэг маргааныг шийдвэрлэнэ. Энэ бизнес манай эвлэрүүлэн зуучлах төв бол зөвхөн одоо эдийн засаг бизнестэй холбоотой гэрээнээс үүссэн эрэг тоорондын хилцлээс үүссэн энэхүү маргааныг бол эвлэрүүлэн зуучлах үйл ажиллагааны журмаар бол одоо шийдвэрлэх юм ач холбогдолтой юм онцлогтой юм төв байгаамаа. Талууд маргаана эвлэрүүлэн зуучлах журмаар шийдвэрлэх хүсэлтэй өөрийн харьяаллын дагуу анхан шатны шүүгдэх орон тооны эвлэрүүлэн зуучлагчид эсвэл эвлэрүүлэн зуучлагчийн нэрсийн жагсаалтанд бүртгэгдсэн орон тооны бус эвлэрүүлэн зуучлагчид хандаж болно. Өргөдөл гаргагч өнөр жаргалын урагдах тал баяр хөт холбогдуулан гаргасан гар утасны төлбөр 1,200,000 төгрөг гаргуулах тухай маргаан байна. За талуудад эвлэрүүлэн зуучлах ажиллагааныхаа талаар эхлээд танилцуулаад өгье. Эвлэрүүлэн зуучлах ажиллагааны талуудынхаа сайн дурын үндсэн дээр хэрэгждэг. Эвлэрүүлэн зуучлах ажиллагаанд оролцогчдын нууцыг хадгална. Эвлэрүүлэн зуучлагч төвийг сагсан байр суурьтай байна. Эвлэрүүлэн зуучлах ажиллагаанд талууд эрхтэг ширхтэйгээр оролцсноо. За эвлэрүүлэн зуучлах ажиллагаагаар орж эвлэрсэх юм бол эвлэрлийн гэрээ байгуулагддаг. Энэ эвлэрлийн гэрээг шүүгч 7 хоногийн дотор захирамжаараа баталгаажуулдаг байгаа. За энэ шүүгчийн захирамж нь шүүхийн шийдвэрийн нэгэн адил биелэгддэг байгаа. За энэ эвлэрээгүй тохиолдолд дуусгар болгосон акт гарна. Энэ тохиолдолд хэн аль нь шүүхэд нэхэмжил гаргахын эрх нь нээлттэй үлдэж байгаамаа. За эвлэрүүлэн зуучлах ажиллагааны ажлын хөлс заашгүй зардлыг хариуцах ёстой. Энэ нь улсын тэмдэгтийн хураамжийг хэлж байгаа. 1,300,000 төгрөгнөөс доош бол улсын тэмдэгтийн хураамжаас чөлөөлөгддөг. За өнөр жаргалын хувьд бол улсын тэмдэгтийн хураамжаас чөлөөлөгдсөн байна. За урагдах тал нь эвлэрүүлэн зуучлах ажиллагаа явуулахыг зөвшөөрөх мөн татгалзах хэрэгтэй байгаа. Тэгээ энийг тайлбарлаж өгсөн гэж танаар энэ дээр гарын үсэг зориулж байна. За талуудтай эвлэрүүлэн зуучлах ажиллагаа явагдах дарааллыг танилцуулж өгье. Өргөдөл гаргагч өнөр жаргалын эхлээд өргөдөл гаргасан талаараа ярина. За хэдэн оны хэдэн сарын хэдний өдөр баяр хөт ямар маркийн ямар утас төлбөрөө яаж ийн гэж хэдэн төгрөгөөр өгсөн энэ талаараа ярина тийм ээ. За дараа нь баяр хүн өөрийнхөө тайлбарыг хийн ингээд харилцан ярилцаад асуултаа тавиад явна. Өргөдөл гаргагч өнөр жаргалын хувьд бол 1% өргөдөлөө. За гар утасны зургнууд байна. Хорооны засаг даргын тодорхойлолт, иргэний үнэмшлэхний хуулбар. За эвлэрүүлэн зуучлах ажиллагаа нь нотлох баримт шаарддаггүйгээр давуу талтай байгаа. Би ноцыг зарсан сая 200,000 төгрөгөөр тэгээд гэсэн чинь маргааш мөнгө өгнө гэдэг хэлж хэрэг өгөхгүй. Сая 200,000 төгрөгөөр авах. Эсвэл уцаа буцаагаад авах. Одоо уцаа буцаад авахд бол татгалзах зүйл байхгүй юу? Байхгүй. Уцсныхаа төлөв. Ахаа. За хин баяр хүүгийн хувьд бол юу гэж бодож байна? Би бол уцаа өмөргүй байна. Тэгээд мөнгөнд төлнө. Хизээ төлөх боломжтой. 5 хоног гэдэг нь 10 сарын 11-ний дотор бүрэн төлж барагдуулна гэсэн үг юм. Ахаа. За бүрэн төлөөгүй тохиолдолд нөгөө шүүхийн шийдвэрийн байгууллагаар албатан гаргуулгаар тийм за тийм. Урагдагч тал баяр хүн нэхэмжлийн үнийн дүн 1,200,000 төгрөгийг төлөхийг хүлээн зөвшөөрж ин тийм ээ. Татгалзах зүйлгүй нэг 7 хоногийн дотор бүрэн төлж барагдуулна гэснийг өнөр жаргал хүлээн зөвшөөрж ин үнийн дүн дээр бол маргах зүйлгүй. За ингээд эвлэрлийн гэрээн дээр эвлэрлийн гэрээ 4% гардаг. Эвлэрлийн гэрээн дээр талууд гарын үсгээ зуръя.
За та хоёрын хувьд хамт нэг сургуульд сурдаг нэг ангийн хүүхдүүдийн хувьд асуудлаа шүүхийн журмаар биш эвийн журмаар шийдвэрлэхэд амжилттай шийдвэрлсэнд баярлалаа. Тэгээд цаашдын ажил амьдралд чинь амжилт сайн сайхныг хүсье. Маргаана эвийн журмаар хурдан шуурхай шийдвэрлсэн их баяртай. За баярлалаа. Та хоёрт ч гэсэн амжилт хүсье. Шүүхтэх эвлэрүүлэн зуучлах хэсэгт хандсан үйлчлүүлэгчид цаг хугацаа хэмнэхээс гадна зардал багтай, үр дүн сайтай гэж талархалтай хүлээн авч байна. Шүүхээс би зарлан дуудах авчаад би их айж ирсэн юм аа. Тэгээд шүүх дээр ирээд эвлэрүүлэн зуучлах төв дээр ирээд эхнэртэйгээ маргаантай байсан асуудлаа шийдэж чадсандаа маш их баяртай байна. Манайд нөхөртөөгөө суугаад 13 жил амьдэрсэн. Тэгээд тэр донд 2 охин хүү хоёртой болоод тэгээд нөхөр нь ерөөсөө байнга зовоодог. Байнгын лайр хуугаад ирээл тэгээд зодоол гэр мөрөөс нь хөөгөөл ирсэн. Тиймэрхүү байдалд аягүй их дарамттай байсан. Тэгээд ажилд хөрөж хийхгүй тийм байдгийс. Тэгээд бүр төвчгэн байгаад төвчгээр наадагта манайд нөө юу ясаахгүй ах дүүнэр дээр очиж 2 хүүхдэн дагуулчихад тэгээд нөө шүүхт өргөдөл гаргацсан байсан. Тэгээд нөө өргөдлөө эвлэрүүлэн зуучлах муулах бараг 3-4 сар болсон. Яваад шүүх мөхөр яваад. Тэгээд юу яагаад өөрөө гинт нэг өөр хүүхдэн мата ерөөсөө боли өөр хүүхдэн төлөөрөөсөө яа. Амьдралыг ингээд баллаа яах вэ гэд. Тэг гэртээ буцаа очсон. Нөхөр ч гэсэн дайрмар гохон бийсэн. Ингээд сайхан амьдарч байгаа. Харин эвлэрүүлэн жуулчих төвөр ингээ явсандаа баяртай. Шүүхээр 2014 оны эхний хагас жил эвлэрүүлэн зуучлах ажиллагаа нийт 2284 өргөдөл хүлээн авсан байгаа. Үүнээс 1639 өргөдлийг шийдвэрлсэн 1639 өргөдлөөс 899 өргөдөл нь бол эвлэрүүлэн зуучлах ажиллагаа бол амжилттай явагдсан. Ийм шийдвэрлсэн 1639 өргөдлөөс 47.5% нь иргэний эрх зүйн маргаан, 2.9% нь хөдөлмөрийн ганцаардсан маргаан, 49.6% нь гэр бүлийн харилцаанд үүссэн маргаанууд тус эзэлж байна. Миний хувьд бол өмгөөлөгчийн хувьар хэргийнхаа одоо оролцогч хэргийн үйлчлүүлэгчийнхаа өмнөөс одоо гомдол гаргаж за хөдөлмөрийн маргаанаар асуудал шийдвэрлсэн байгаа. Эвлэрүүлэн зуучлах ажиллагаагаар за энэ бол хугацааны хувьд иргэний эрх шүүхэд тэтгэн шийдвэрлэх тухай хуулиар одоо 60 хоногийн хугацаанд асуудлыг шүүхээр шийдвэрлэдэг бол одоо эвлэрүүлэн зуучлах ажиллагаа маань 30 хоногийн дотор шийдвэрлэгдэх боломжтой. За ингэж шийдвэрлэхдээ хоёр тал маань эвлэрсэн байгаа. За хоёр тал бол нэгэнт эвлэрсэн учраас энэ асуудлаар дахин шүүхэд хандахгүйгээр эвлэрсэн учраас одоо энэ шүүхийн эвлэрүүлэн зуучлах ажиллагаа маань бол маш амжилттай хэрэгжиж одоо энэ хэргийн талууд өнөөдөр бол цаашдаа маргаангүй болж харилцаагаа хэвийн үргэлжлүүлж байгаа. Гэр бүлийн маргаан бол заавал шүүхтэх эвлэрүүлэн зуучлахаар дамжиж орох ёстой. За нэг тохиолдолд орохгүй байж болно. Тэр нь юу вэ гэхээр гэрлэгчдийн хэн нэг нь байнгын хүчээр хэрэглэл дарамтанд байснаас болж тэдний эрүүл мэнд амь насанд хохирол учирч болцсошгүй тохиолдолд шүүхтэх эвлэрүүлэн зуучлалаар орохгүйгээр шүүхэд шууд нэхэмжлээ гарах эрх нь бол нээлттэй байдаг юм аа. За ингээ хагас жилийн мэдээ тайлангаас харахад бол тэр 14% дахь иргэний гэр бүлийн маргаанд эвлэрүүлэн зуучлах ажиллагааны нийт 22% нь бол амжилттай явагдаж байна гэж том судалгаанаас харагдаж байгаа. Эвлэрүүлэн зуучлагч нар маань яг энэ гэр бүлийн маргаанд бол маш их ур чадвараа гаргаж талуудыг бол их ойлгож хандлага түнчлээ өөрсдийнх нь онцлогтон тохируулж энэ ажиллагаа хийх нь бол зүйтэй юм болов уу гэж бодогддог. Эвлэрүүлэн зуучлах ажиллагааны хугацаа 30 хоногт багтаан явуулна. Талуудын хүсэлтээр энэ хугацааг нэг удаа сунгаж болно. Бид энэ удаагийнхаа дугаараар хэрэг маргааныг шүүхийн бус журмаар хуулийн шинэ гарцыг ашиглан хэрхэн асуудлыг шийдвэрлэж болдог талаарх мэдээлэл буюу эвлэрүүлэн зуучлах тухай хуулийн талаарх мэдээллийг үзэгч та бүхэнд хүргэлээ.
20 минутын турш бидний бэлтгэсэн мэдээллийг хүлээн авч үзсэн үзэгч танд баярлалаа. Дэнс нэвтрүүлгийнхаа дараагийн шинэ дугаараар иргэн уулзтлаа. Баяртай үзэгчтэй. Шүүгчийн сонгон шалгаруулалт. Анхан болон давуу заалдах шатны шүүхийн ерөнхий шүүгч болон шүүгчийн 42 сул оронтоонд сонгон шалгаруулалт зарлаж, нэр дэвшигчдийг бүртгэж дууслаа. Нэр дэвшигчдийн мэдээллийг шүүхийн ерөнхий зөвлөлийн www.judcouncil цэгмэн цахим хуудаснаас танилцсан нь. Шүүгчийн эрх зүйн байдлын тухай хуулийн 11-р зүйлийн 11-ийн 6 дахь хэсэг заасны дагуу нэр дэвшигчийн талаар олон нийтээс хуульд заасан болцос шаардлага хангасан мэдээллийг шүүхийн мэрэгжлийн хорооны ажлын албанд ирүүлэх боломжтой. Шүүхийн мэрэгжлийн хорооны ажлын алба.